байна уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Аяла Innovative ХХК болон Монгол улсад гэмт хэрэгээс зөрчлөн сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн ажлын албатай хамтран хүргэдэг подкастын маань энэ удаагийн дугаар эхлэх бэлэн болсон байна. За энэ удаагийн дугаараар бид худал мэдээлэл тараах гэмт хэргийн талаар ярилцгаар хуульч, мөөлөгч, мөнхсөрөн, мөнхцөл, за мөн эрхцүүч Бадам Гаруу миний энд байна. Монгол улсын одоо үндсэн хуулинд гэх юм уу үг хэлэх, хэвлэн Монгол улсын иргэн мөр үг хэлэх, хэвлэн нийтлэх үзэл болоо чөлөөтэй илэрхийлэх юм эрхтэй байгаа шүү дээ, тий. Тэгэхээр сүүлийн жилүүдэд манай иргэд одоо энэ эрхээ хэрэгжүүлэхдээ альва нийгмийн сүлжээнд ч байдаг юм уу, бусад байдлаар бас нэгнийхээ нэр төр алдар хүндэд халтж байгаа шинжтэй бичлэг, зураг, за бүр комент ч гэдэм үү. За тэгээд эсвэл их сурвалжинд баталгаагүй мэдээллийг шеэр хийж түгээх байт юм. Энэ байдлаар нэгнийхээ нэр төр алдар хүндэд халтах юм гэмт хэрэг нилээдгүй гарах болсон. Тэгээд энэ талаар одоо манай улсад 20 онд яг 19 хуульдын талаарх зохицуултыг оруулж өгсөн байдаг юм байлээ. Тэгээд сүүлийн жилүүдэд бүр энэ нэгнийхээ нэр төр алдар хүндийг одоо гүтгэх ийм шинжтэй гэмтэргийн тоо бас нилээдгүй гарч байгаа. Тэгэхээр энэ талаар та бүхэн ямар үзэл бодолтой юм байдаг вэ? Хуулийн орчин, хууль хэрэгжилт, зам иргэдийн энэ талын хуулийн эрх зүйн мэдлэгийг ямар төвшөнд байна гэж харж байгаа вэ? Ерөнхийдөө бол яг нөгөө үзэл бодлоо илэрхийлэх, хэвлэн нийтлэх эрх гэдэг үндсэн хуулиар олгогдсон иргэний үндсэн эрх байгаа шүү дээ, тий. Тэгээд одоо юу гэдгийг хүмүүс нөгөө нэг юмыг амар сайн ойлгох хэрэгтэй юм шиг санагддаг байхгүй. Одоо хүн үзэл бодлоо илэрхийлэх эрх нь олж чөлөөтэй. Гэхдээ одоо нөгөө үзэл бодлоо илэрхийлсэн ч гэсэн хин нэгнийг одоо хин нэгний нэр төр талдах, доромжлох, тий, гутаах ч гэдэг юм. Тиймэрхүү байдлаар одоо ямар нэгэн мэдээллийг бусдад түгээхгүй байх ёстой. Нөгөө таны эрх одоо бусдын эрхээр хязгаарлагдана гэд нэг зарчим яваад байдаг шүү дээ. Бас тэрийг бас жоохон ойлгож ухамсарлаж авах ёстой болов гэж боддог л да. Тэгэхгүй бол одоо юу гэдгийг би хэлж байгаа энэ чинь миний хэлэх эрх гэдэг ч юм уу тийм байдлаар хүмүүс бас айгүй ханддаг юм шиг санагтаад байдэ. Тэгээд энэ нэг юу байсан л да. Дээд шүүхийн зөвлөмж байсан байхгүй юу? Би тэгээд зөвлөмж бишээ тайлбар байсан. Тэгээд тэр тайлбар дээрээс ерөнхийд нь харсан. Тэгээд одоо яг бидний яриад байдаг нэр төр, алдар хүнд, ажил хэргийн нэр төр гэж яг юу яриад байд юм бэ гэд. Тэгээд тэнгуут одоо нэр төр гэдэг нь болохоор одоо тухайн хүний хувийн болон ёс зүйн мөн одоо ажил хэргийн чадвар, мэргэжлийн төвшингийн талаар бусдаас өгч буй үнэлэмжийг илдэг гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо яг тэр талаар нь тэр хүний одоо хувийн байдлаар нь ч гэсэн одоо энэ нэг жоохон тэмшт гэл нэг ярьдаг шүү дээ хүмүүс. Тэр чинь бас ингээд ер нь бол одоо худал мэдээлэл тараахтаа орчиж байгаа байхгүй юу? Яг одоо үнэхээр худлаа факт биш байвал те. Алтар хүнд гингөт бусдаас өөрийнх нь талаар өгсөн үнэлгээнд тулгуурлан өөртөө өгсөн тухайн хүний үнэлэмж гэж байгаа байхгүй юу? Энэ болохоор бас арай жоохон өөр ойлголт байд юм бэлээ. Тэгээд олон нийтэд тарах гэдэг чинь шүү дээ, тэрэн дээр болохоор нийгмийн нэг хэсгийг тодорхойлсон ойлголт учир хоёр буюу түүнээс олон хүний дэргэд доромжилсан байхыг шаардахгүй гэж байгаа байхгүй юу? Бусдын нэр төр алдар хүндийг нэг хүний дэргэд ч гутаасан байж болно гэж байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө олон нийтэд хүний нэр төр талдана гэдэг чинь ерөнхийдөө бол зүгээр нэг хүнд очиод нэг хүний талаар муулсан байна гэдгийг олон нийтэд тараасан гэж үзэхээр байгаа да. Яг бид нар олон гэдгийг чи ерөөхдөө нэг 2 бад хүнээс дэршдэг гэдэг ярьдаг шүү дээ, тий. Тэгсэн чинь тийм биш болчихж байгаа юм л та. Тэгээд ер нь бол яг энэ худал мэдээлэл тараах гэмт хэргийг бол 9 хуулийн 13-14-т одоо хуульчлаад өгсөн байдаг, тий. Хүний нэр төр алдар хүнд хууль этгээдийн ажил хэргийн нэр хүндэд халтсан нийлт худал мэдээллийг олон нийтэд тараасан бол 9 хуульцаас хариуцлага хууль байдаг. Тэгэхээр энэ талаар бас иргэд маань бас энэ мэдлэг мэдээллээ зөв аваад одоо зөв их сурвалжтай одоо мэдээллийг авах хэрэгтэй. Мэдээллийн их сурвалжаа байнга нэгтэлдэг байх хэрэгтэй л гэж бодож байна. Ер нь л энэ гэмт хэрэг маань одоо юу гэдэг одоо манайхан чинь нэг хүний талаар ч юм уу хин нэгний талаар аягүй дураараа ярьдаг. Тэгээ энийг зүгээр ярьж болно гэж боддог. Ямар нэг хуулийн хариуцлага байдаг гэдгийг одоо мэдтгүүдээ гэдэг юм уу? Эсвэл зүгээр ярьж болох ойлголт гэдэг анханасаа хүлээн зөвшөөрөөд хүлцэн твцсэн ч юм
зүйл юм уу та яг сайн мэдгүй байна. Гэхдээ одоо ялангуяа энэ цахим ертөнцийн social хөгжсөн энэ орон зайд бол нэг зүйлийг одоо ингээл худлаа ч юм уу ингээл ярихад тэр ингэсэн гинэ гэж ихэд таашаа нэгээр зогсохгүй ингээл дэлхийд даяараа ингээл баг мэдэх боломжтой. Тэгээд тэрийг залруулах гэхээр хүн нэг юм анхны төрсөн сэтгэлээд шүү дээ. Энэ талаар юм явж исэн. Юм димээ ах гэдэг ч юм хичнээн үнэн байсан ч гэсэн нэг тийм баг нэм худлаач болсон юм шиг нэг тийм тэр нь бол амар хор хохирлтой ийм гэмтэр байгаад. Тэгэхээр ер нь надад хохирол учирлаа гэж бодоход би хохирлоо яаж хэмжлэгч юм уу иргэдэд маань ямар юм боломж байгаа бол энэ дээр болохоор яг хохирол гэдэг ярихаасаа өөртөө нөгөө хүний нэр төр алдар хүнд гэдэг чи өөрөө хинзэг зүйлээдэх тий зүг буруу ямар ч мэдээлэл тараас эргээд тэргээ засах боломж айгүй бага байдаг. Энэ дээр болохоор би бас нэг тийм кейс ч юм уу шүүгчин хэлсэн үгийг шүүгчин яриаг бас сонсч ирсэн байна. Тэр өөрөө яг гим хортой холбоотой иргэний шүүхээр шийдэгчсэн маргаан байдаг. За тэгэнгүүт за ингээ миний алдар хүнд нэр төр талтчлаа гэд нэг тал нь ингээд ирээд хэмжил гаргаж яадаг. Нөгөө тал нь болохоор тийм зүйл байхгүй гэдэг хоорондоо маргадаг байхгүй. За тэгээ шүүхэн шийдвэр гарч байгаа. За ерөөхдөө бол ингээ худал мэдээлэл тараас нь үнэн байна гэд. За тэгэнгүүтээ тэрэн дээр энийг одоо яг ямар хэмжүүрээр те хэмжиж ямар хохирол учирсан гэдгийг тодорхойлоход маш хэцүү байдаг гэдэг зүйлийг яг шүүхийнхээ тэр шийдвэрийн үндэслэх хэсгийг тайлбарлаж явахдаа бол хэлжсэн байхгүй юу. Тэгээд ер нь бол тэр нөгөө хүний эрхийн байгууллагууд холбогдох газруудаас хийсэн бас судалгаа мэдээлэл дээр тоо мэдээлэл дээр үндэслээд яг дүгнэж хэлэхдээ яг нэг юм басан тэр нэг шүүгчийн хэлжсэн үгийг гэж татсан байдаг. Тэр нь болохоор за та ингээд нэг цаас ураад гадаа гаргаа цацчих. Би сонсчихсан юм байна. Яг тэр аюу алдартай тий. Цаас ураад гадаа гаргаа цацчих. За тэгэнгүүтээ цаасныхаа ардаас гараад нөгөө хайсан цааснуудаа буцаагаад төв бүгднийг цуглуулж чадах нь цуглууллаад төв. Тэгж түүж чадах юм бол тэр чинь яг ингээд хүний алдар хүндэд талцсан мэдээлэл гэдэг тийм хурдан тардаг. Эргээд тэрийг одоо ингээд залруулах гэхээр залруулах боломж байдаггүй. Одоо хүний нэр төр талцсан мэдээлэл бол хүмүүс олон нийтэд маш хурдан хүрдэг. Тэрийг бол хандлтыг нь тоолох боломжгүй байдаг тий. За тэрийг буруу гэдгийг тогтоогоод шүүхээс шийдвэр гараад нөгөө яг анх ямар хэлбэрээр тэр хүнийг одоо нэр хүндэд халтаж худал мэдээлэл тараасан тэр арга хэлбэрээр залруулах хийхээр тэрийг нь ингээд хандлт нь яагаад ч тэр өмнөхөө гүйцэтгэхгүй. Дээрээс нь хүнд төрсэн анхны сэтгэлийг тэр өөрөө өөрчилж чаддаггүй байгаа байхгүй юу. Тэгээд батгаар энэ сэдвч өөрөө маш эмзэгэл сэдв байгаа юм. Тэр нөгөө нэг юу гэдэгсэн штэ. Ханаас сонслоо сайн сандгүй. Гэхдээ нөгөө нэг одоо сөрөг агуулгатай мэдээлэл хүнд одоо 5 дахин хурдан одоо эерэг агуулгатай мэдээллээс илүү 5 дахин хурдан тардаг гэж байгаа байхгүй юу. Тэр хүнд нэг юм ярихад сөрөг агуулгатай мэдээлэл байвал тэрийг мэдээлэл байвал илүү 5 дахин илүү ингэж цааш нь хүнд дамжуулах магадлал нь илүү өндөр байдаг гэд. Тийм. Тэгээ ер нь практик дээр чинь дандаа л одоо нөгөө нэг тийм хэвлэл мэдээллийн хэрэгслээр одоо хин нэгний нэр төр талтаад тэгээд тэрний дагуу иргэний шүүхэр ч юм уу шийдвэрлүүлсэн бол эргээд нөгөө хэвлэл мэдээллийн хэрэгслээр уучлалтгүйдэг. Гэхдээ тэр чинь нөгөө одоо хэр үр нөлөөтэй вэ гэдэг нь бас жоохон хэцүү тий. Ярьдаг шиг. Тэгэнгүүтээ энэ дээр одоо яг эрүүгийн хууль тусгацсан одоо худал мэдээлэл тараахаас гадна энэ бас иргэний хуулиар тусгаасан зохицуулттай байдаг. Иргэний хууль дээр тухайн хүний одоо нэр төр дүрс зураг те юу байдаг энэ бол хуулиар хамгаалагдсан одоо хүний субъектив эрхэд хамаарах зүйл шүү. За энд хамаагүй ингээд халтах юм бол та хохирлыг нөхөн төлөх хэрэгтэй гэдэг. Тэгээд нөгөө иргэний хуулийн 427 дээр нөгөө гим хортой холбогдох зохицуулалт дээр одоо хохирол учирсан гэж үзэх юм ба шүүхэд нэхэмжил гаргах хэрэгтэй. За ингээд шүүхэд нэхэмжил гаргахтаа бол тухайн худал мэдээллийг анх тараасан арга хэлбэрээр нь няцаалахыг даалгах. За дээрээс нь өөрт учирсан хохирлоо нөхөн төлөвлөхийг шаардах гэсэн үндсэн хоёр шаардлага гарах хэрэгтэй байдаг. Гэхдээ эргээд ингээд харахаар түрүүний мөнгөцөл өмгөөлөгч хэлж байгаа шиг тий өмнө нь 5 дахин ингээд хурдан тарцсан байгаа юмыг буцаагаад ингээд энэ чинь буруу байсан юм биш үү гэж залруулах гэсэн ч яг өмнөх хэмжээгээр бусдад хүрэх үү. Дээрээс нь бусад хүмүүс төрсэн тэр сэтгэлдлийг өөрчилж чадах уу. Энэ чинь өөрөө бас эргээд их асуудалтай.
Дээрээс нь Монгол улсын нөгөө шүүхийн практикт чинь эдийн бус хохирол нөгөө гим хортой холбоотой одоо хүний сэтгэл санааны хохирлыг яаж тодорхойлох юм тэрийг нь одоо яг хангаж хийсэн кейс тохиолдол байдаг юм уу гэж судлаад үзэх юм бол бас бараг байхгүй тий. Тэгэхээр аль талдаа нөгөө мэдээлэл тарааж байгаа юм ч гэсэн нөгөө хүлээж авч байгаа хүн ч гэсэн нэг шүүлтүүртэй хийж байгаа үйлдэлийнхээ учир холбогдлыг бас бодох хэрэгтэй биш үү? За нөгөө талаасаа бодоод үзэхээр яг энэ эрүүгийн үйлдэл заасан байгаа худал мэдээлэл тарах гэмт хэрэгт бол сүүлийн одоо хэдэн жилийн хугацаанд бол дийлэнх холбогдогч нар нөгөө сэтгүүлч нар ажил мэргэжлийн онцлогтойгоо холбогдуулаад тэр хүмүүсийн тараасан мэдээлэл нь бас зарим тохиолдолд худал байх тохиолдол байдаг. Тэрнээс гадна хүмүүс одоо яг тэр мэдээлэл тусгагдаад тий тэр хэвлэл мэдээллийн хэрэгслэр олон нийтэд мэдээлэл нь хүрсэн байгаа хүмүүс маань зөрүүлээд энэ сэтгүүлч намайг гүтгэжлээ миний нэр хүндэд таалтчлаа гэд шүүхэд өгөх тохиолдол нь нэлээдгүй байгаад байгаа юм билээ л дээ. За тэгээд энэ Globe International гэх төрийн бас байгууллагаас 2020 оны 1-9 сард одоо цагдаагийн байгууллагт шийдвэрлэгдсэн худал мэдээлэл тараах гэмт хэргийн одоо гомдол мэдээллийн тоог үзэхэд бол 24 байсан. Үүнээс 20 нь бол хэрэг бүртгэлэг иргэнийхээс татгалцсан гэдэг ийм тоон статистик мэдээлэл бас байдаг юм лээ. Тэгэхээр яг ингээд аль талдаа нэг нь иргэдтэй холбоотой асуудал үүсэж хат нөгөө талдаа сэтгүүлч гэдэг нөгөө ажил мэргэжлийн онцлогтойгоо холбоотой энэ гэмт хэргийн холбогдогч болох бас магадaltaй хэсэг бүлэг хүмүүс бас байгаа юм л та. Ерөнхийдөө яг нөгөө нэг тэр түрүүн мөхсрөн өнгөлөх хичээлсэн нөгөө гим хорын хохирол гэдэг хохирлоо яаж хэмжих вэ гэдэг гэсэн шүү дээ. Би бас нэг кейс сонсч байсан байхгүй юу? Нэг улт төрчтэй л холбоотой юм шиг байлээ. Сонингийн одоо манад хэвлэгддэг өдөр тутмын сонин дээр тэр улс төрчтэй холбоотой одоо худал мэдээлэл гарсан гэд тэгээд шүүхтэр хохирлоо яаж нэхэмжилсэн бэ гэсэн чи яг одоо тэр сонин 1000 төгрөгөөр зарагддаг ч юм уу те тэгэнгүүт тухайн өдөр тэр сонин хэдэн ширхэг хэвлэгдсэн байна. Яг тэрнийх нь одоо тоогоор одоо хэдэн сая төгрөгч гэдэг юм а те тэгж нэхэмжилсэн байгаа байхгүй. Тэгж тооцож нэхэмжилсэн. Ер нь бол айгүй одоо юу гэдгийг мөнгөөр үнэлэхэд айгу хэцүү шттэ тийм хохирлж байгаа. Тэгээд дараа нь гардаг хор уршиг нь өөрөө амар их одоо нэг шууд бус шалтгаан толботой дараа нь ингээд өөрт нь ингээд нэг алхам тутамд нь гайвалж явах ч юм уу тиймэрхүү юмнууд бас айгүйх байдаг. Тэрнээс гадна бас нөгөө хувь хүний сэтгэл зүйн эрүүл мэндэд бас гарах учирч болох хор уршиг айгүйхтэй. Тэр чинь одоо өсвөр насны хүүхдүүд дээр их ажиглагддаг штэ. Одоо өсвөр насны хүүхдийн талаар энэ хүүхдүүд нэгээ гүтгээл буруу худлаа мэдээлэл тараагаал энэ чинь ингэсэн тэр чинь тэгсэн гэж фэйсбુક дээр нэг пост оруулцдаг нөгөөдүүл нь шеэрлээ авчдаг. Тэнгүүтээ яг тэрэн дээр нөгөө хувь хүнийхөө хувьд нөгөө юм чи өөрийгөө үнэлэх үнэлэмж гэж юм байгаа тий. Тэр нь унж эхэлнэ. Эргээд сэтгэл санаанд нь сүргээр нөлөөлнө. Цаашдаа одоо тэр хүн юу хийж бүтээх байсан. Цаашдаа хэднийлийн амьдралд нь ч одоо нөлөөлж иж магадгүй шүү дээ тий. Тэгэхээр бас нөгөө одоо ч mental health гэдэг нөгөө хувь хүний сэтгэл зүйн эрүүл мэндийн талаар агиох яригддаг болсон. Тэгэхээр энэ худал мэдээлэл тараах одоо гэмт хэргийн бас нэг учирч болох хор уршиг нь болохоор тухайн хүний сэтгэл зүйн эрүүл мэндэд бас тодорхой хэмжээгээр нөлөөлөлтөй байх юм болов тий. Цаашдаа тэр хүн одоо өөрийгөө үнэлэх үнэлэмж нь буурж байгаа хамт олон найз нөхөд хүрээлэн тэр хүнийг хүлээж авах байдал нь өөрчлөгдөж байна тий. Тэгээ батхаар ер нь бол яг эдийн бус энэ хохиролтой холбоотой асуудал дээр ямар хохирол учирсныг нь яаж үнэлэх вэ гэдэг нь өөрөө бас тодорхойлж өгвөл нэлээд хэрэгтэй зүйл юм болоо тий. Тийм бас нөгөө таны хэлж байгаа дээр сэтгэл зүйн эрүүл мэндтэй холбогдуулаад ярихад одоо нэг хүний дан ганц тэр хүний тухайн хүний сэтгэл зүй ингээд гимтэд ч юм ингээд дуу цогсохгүй тэр хүний одоо гэр бүл хажууд нь тэр хүнийг тойр өрүүлж байгаа одоо бүхий л хүмүүс за цаашлаад нийгмийн сэтгэл зүйд хэр чигээр нэг юм гимтэх одоо ийм юу айлтаа болчиход байгаа шүү дээ. Тэгээд энэ хүмүүс одоо сүүлийн ингэж яриад байгаа юм л та. Энийг гимт хэрэг гэдэг юм мэдээгүй шүү дээ. Гэдэг ч модон шилбэл нэг мэдээ ч юм уу манайх одоо нэг зүйл ингээл оруулаа гэж ботгоо юм бэжлээд шүү дээ. Юусоо хэрэгждэггүй та ийм байдлаар ханддаг. Эсвэл энэ ч угаасаа л юм ш. За ялангуяа нэг сонгуулийн үеэр энэ байдал улаар ирчимждэн шүү дээ. Энэ чи ийм гэсэн. Одоо эндний үгэд биш гэсэн ятад гэсэн гэл ингээл янз бүрээр ингээл ярьдаг. Тэгэл юусэн энэ нь бол байж л байдаг юм шиг ингээ бодцоо. Тэгэхээр одоо бол энэ хуулийн зохицуулалтыг харахад юу гэдэг худал мэдээлэл санаатайч би санаагүйч би ингээд
тухайн худал мэдээллийг тарахад оролцсон. Өөрөө одоо ашиглах юм бол нэг Facebook дээр нэг пост тэр нэг худлаа. Тэрийг ингээд шеэр хийгээд тэгэхэд ингээд түгээсэн гэдэгтээ ороод бараг гэмтэрэг тооцогдох юм боломжтой болчиход байгаа байхгүй. Тэгэхээр иргэд маань болохоор би мэдээгүй штэ гэл нэг тийм үгтэй байдаг шүү. Би нэгстэй ийм гэмтэрэг гэж мэдээгүй. Гэхдээ манай одоо ард иргэдийн нэг мэдж авмаар байдаг нэг юм байдаг штэ нөгөө эрх зүйн мэдлэггүй байсан нь одоо өөрийнхөө хийсэн үйлдэлийг зөвтгөх одоо юм шалтгаан болохгүй гэдэг. Хуулийн хариуцлагаас чөлөөлөх хүнслэх. Тэгж хахад одоо ингээд нөгөө би мэдээгүй гэдэг юм айгүйх сонсогддог. Ер нь бол тэгээд дээрэс нь одоо нөгөө нэг аялал цэгийн гэдэг одоо манай аялал аппликейшн байгаа штэ тэрэн дээр ч гэсэн айгүйх тийм хүн намайг доромжлоод байна. Би хаана хандах вэ гэд дандаа тиймэрхүү асуулт дандаа цахимаар доромжилж जैन цахимаар намайг бүтгэж जैन би хаана хандах вэ гэд тэгэнгүүт бид нар бол одоо яг энэ асуудал дээр яг хоо иргэний журмаар явахгүй бол бид нар кибер гэмт хэрэгтэй тэмцэлцэнд хандаж бас болно. Тийм тэр талаар бас хүмүүсийн мэдээлэл айгуу дутмаг л байдаг юм шиг санагтаад байна. Тэгээ фэйсбүүкээр ялангуяа яг одоо бол нөхцөл байдаг бүгд л мэдчихэж байгаа шүү дээ. Ингээд нэг хуурамч хаяг нэгэл хин нэгний зураг мургийг яагаал нөгөө дэлхийгээс зайличтлэн шээ. Тэгээл угаасаа бүр ингээд амар юмнууд бичээл оруулцдаг. Гэхдээ ер нь бодоод тахад бас манай нэг Монголд гэдэг нэг цөөхөн хэдэн олонний танил хүмүүс бол бүр энэ гэмт хэргийг хохирохч бүр байнга болдог баг тийм хувийн амьдралын талаар бичин өмсөн зүгсэн эдэлсэн хэрэгэлсэн уулзсан байрсан ерөөсө бүх юмнуудыг нөгөө баахан нэг худлаа мэдээлэл гаргадаг нэг хэдэн сайттай хандлтаа авах гад ерөөсө дандаа тиймэрхүү юм бичдэг. Бид нар бас нэг саяхан нэг шинэ ажил эхлүүлээд ерөөхдөө ажиллахаа өрөөд тэгээ тэрнтэй холбогдуулаад ер нь яг ажиллах хоорондоо бас яриад ичсэн ахгүй энэ олонний танил хүмүүс чинь ямар амар одоо сэтгэл зүйн тийм дарамттай хүчрхийлэл байд юм би. Одоо ингээд бид нар ингээд яг урдхаа хийгээл ингээд явж байгаа хгүй. Тэгээд тэрэн дээр яг нийцсэн үнэн мэдээллийг ингээд цаг тухайд нь тавьж байгаа. Гэтэл тэрийг бүр ингээд сэвэд худлаа наачтай надад чи юм худлаа юм бла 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 гэл ингээд тавиад байгаа. Тэд нар бид нар ингээд өөрсдөө уншиж байгаа шүү дээ. Тэгэл бүр яг тэр үед л ингээд амар ойлгосон шүү дээ. Энэ нөгөө нэг нийгмийн сэтгэл зүйчийн яг та хоёрын түрүүний ярьжсэн шиг сайн муу хоёр мэдээллийг зэрэг цатахад ингээ муу ингээ бүр 5 дахин үрдэг гэдэг юм яг үнэ. Муу дээр нь одоо нэмээд нэг ноцтой мэдээ, шар мэдээ ч юм уу тийм хайг өгчих юм бол бүр хандлт нь амар үснэ. Гэтэл сайн мэдээ нь бүр амар бага реакшнтэй байдаг ч юм. Тэгэхээр хүмүүс ер нь тийм сүрэг агуулга бүхий тийм ер нь хүний эрэхтэй амар дуртай л гэдэг юм шиг байна. Тэгэж ойлгосон шүү. Яг хоо яг нөгөө хуульч хүмүүсийн зүгээс өгцүүлгөө гэх юм бол тэгээ тэр нөгөө иргэний хуулийн 497 дугаар зүйл болон холбогдох зүйлүүдэд нь бол байгаа. Хүн одоо тухайн мэдээлэл худал мэдээлэл тараасан гэж үзэхгүй байгаа бол тэрийг өөрөө нотлох хэрэгтэй. Тийм. Тэгэхээр яг ингээд өөрийнхөө тэр тараасан мэдээлэл энэ бол үнэн зөв юм аа. Энэ бол ийм баримтаар ингэж нотлогдож байгаа маа гэж өөрөө нотлож чадахгүй тохиолдолд тэрийг олон нийтэд түгээдэг, цаашаа шеэрлдэг. Бусдыг одоо урайлан дуудаад за энэ ийм агуулгатай ийм мэдээлэл энэ ингэсэн байна гэж бусдын нэр төр алтар хүндэд хаалтах юм бол эргээд өвчин өөрөө тухайн хүн гэмт хэрэгтэн болох нөхцөл байдлыг бий болгож байгаа байхгүй юу. Тэгэхээр баримт нотлохоогүй зүйл дээр өөрөө сайн мэдэхгүй байгаа зүйл дээрээ одоо хувь хүний нэр төр алтар хүндэд халтсан одоо үйлдэл битгий хийгээсэ гэж одоо энэ подкастыг сонсож байгаа хүмүүстээ уриалмаар байна. Тийм. За таны уриалгыг ойлголоо. Миний уриалга болохоор мэдээллийн их сурвалжаа нэгтэлдэг байгаасай тий одоо ямар нэгэн бид нар бол бүр ингээд яг нөгөө интернетийн хөгжил амар юу гэдэг өндөр түвшинд хүрсэн маш их мэдээллийн урсгалд амьдарч штэ тий тэгж яхад альва мэдээллийг хүлээж авахтай цензуртай ханддаг байгаасай зүгээр л нэг хин нэгний комент ч юм уу тий хин нэгний юу гэдгийг оруулсан постноос ч юм уу эсвэл сонин дээр гарсан мэдээллийг уншаал за энэ ингэсэн гинэ гэд итгээд ингээд цаашаага одоо өөр бусдад тэр мэдээллийг дамжуулахаас өмнө нэгтэлдэг байгаасай л гэж хэлмээр байна. Тэгэд мэдээж бас хандлт авахын тулд битгий худал мэдээлэл таргаарай. Гэмт хэргийн холбогдогч болно шүү. Тийм. Одоо тэгээд айл талдаа юу шүүлтүртэй хариуцлагатай тий аливаа зүйл дээр ухамсартай байж ижил одоо энэ
үүсээд байгаа одоогийн нийгэмд байгаа нөхцөл байдлыг бүүнөрөө хамтдаа засч чадна шүү дээ тий. Тэгэхээр энэ дээр бас түгээж байгаа анч тэр цаашаага тэрийг нь дамжуулж байгаа анч тэр айл талдаа бас нэг жаахан бодолтой шүүлтүүртэй мэдээллийнхээ үнэн зөвийг няталдаг байх юм бол бас нэг шийдэж чадахгүй асуудал бол биш байх л гэж бодож байна. Тэгээд ер нь бол нэг түрүүний та бүхний ярьсан дээр мэдгүй одоо би энийг мдээгүй штэ гэдгийг таныг одоо ямар нэг гэмтэрэг зөрчлөөс хариуцлага хүлээлгэхгүй байх үндслэл ерөөсөө биш. Тэгэхээр өөрийнхөө хийж байгаа үйлдэл хэлж байгаа үгэндээ өөрөө хариуцлага хүлээн гэдгээ ер нь бол бүрэн ухамсарлаад тэгснийхаа дараа тухайн зүйлийг яг би хийх үү эхлээд өөрөөсөө сайн асууж өөртөө сайн зөвшөлдсөний дараа тухайн үйлдэлийг хийх тэр алхмаа бас хийвэл бусдыг хохирохгүй өөрийгөө ч гэсэн хохирохгүй байхаар байна. Тэгээд мөн өөрсдийнхөө бас хэдхэн багаан хүн болгон хуульч хэрэгцүүч биш. Хуулийн мэдлэг бүгд төгс байх албагүй. Гэхдээ тухайн сэдв, тухайн мэдээллийн талаар өөртөө багаан ч гэсэн цаг гаргаад энэ талаар уншиж судлах нэг ганц 2 минутыг гаргаад талаар уншиж судлаад өөрийнхөө хэрэгцүү мэдлэгт бас нэмэр оруулж авах юм бол бас өөрийгөө гэмт хэргийн хохирогч холбогдогч болохоос сэргийлэх юм байна. Тэгээд өөрийнхөө хэлсэн үг хийж байгаа үйлдэлтэй эзэн бай. Тэгээд мөн худал мэдээлэл ерөөсө битгий тараагаарай. Хин нэг одоо нэг цуу яриаш гэл одоо ер нь бол юм байж болдог зүйл мэтэр битгий хүлээж аваарай л гэж төсөөлөл нийлмээр байна. Тэгээд өнөөдөр бидэнтэй ингээд худал мэдээлэл тараах гэмтрийн талаар бахан ч гэсэн ирсэн маань ойлголт хүргэсэн та хоёртаа баярлалаа. За тэгээд дараагийн подкастаар уулзцгаая. Баяртай.